За, та бүхэнд оройн мэнд хүргэе. За, шинэ томилогдож байгаа сайд нараа дэмжиж байгаа. За, манай эрүүл мэндийн салбарт эмч гишүүн томилогдож байна. Энэ бол маш их давуу талыг авчирдаг учраас одоо дэмжиж байгаа. Тэгээ эрүүл мэндийн салбарыг бас хоёртоо удирдаж сайдаар ажиллаж байсан хүний хувьд Чимбүрэн гишүүнтэй өнгөрсөн хугацаанд бас нэлээдгүй хамтарч ажиллаж байсан мэдэх хүний хувьд нэг гурван зүйлийг анхаарч ажиллаасай гэж бодож байгаа. Нэгдүгээрт, энэ бодлогын хийгдэж байсан томоохон ажлуудыг цааш нь үргэлжлүүлж үр дүнгийг нь үзээсэй. Энэ дотрын цахимжилтын бодлого бол одоо өнөөдөр манай эрүүл мэндийн салбар 100% цахимжихад энэ ажил нь 90% та явж байгаа. Энийг гүйцээх юм бол ард иргэдэд, эмч эмнэлгийн ажилчид маш их хэрэгтэй зүйл болно. Хоёрдугаарт, энэ төвлөрөл сааруулах бодлого, энийг бид нар аймаг, орон нутаг, ард иргэд амьдарч байгаа бүс нутагтаа тусламж үйлчилгээг авах боломжийг бүрдүүлж байгаа. Гэх мэтчлэн энэ хэрэгтэй ард иргэдэд үр өгөөж өгөх энэ бодлогуудыг үргэлжлүүлж ажиллаасай гэж хүсэж байгаа. За, хоёрдугаарт, энэ салбарын ажлыг яг үнэхээр гүн рүү нь орж асуудлуудыг нь тогтоож гарц гаргалгааг нь шийдэж ажиллаасай. Аль болох хий хоосон энэ попрлоос жоохон хол байж ажиллаасай гэж ингэж хүсэж байгаа. За, гуравдугаарт, ашиг сонирхлын зөрчлөөс, ашиг сонирхлоос ангид байж энэ салбарт хийгдэж байгаа энэ ажлуудыг, бодлогуудыг бас үргэлжлүүлж авч яваасай. Ялангуяа энэ эмэн дээр хийгдэж байгаа бодлого, нэг эх үүсвэрийн худалдан авалтын асуудал, энэ хууль, шинэ гарсан хууль номынхаа дагуу хийгдэж байгаа энэ ажил бол ард иргэдэд үр өгөөж өгөөд өнөөдөр үр дүнгээ өгөөд одоо ард иргэдийн сайшаалыг хүртээд явж байгаа энэ ажлуудаа хийж хэрэгжүүлээсэй гэдэг ийм зарчмын гурван зүйлийг танаас хүсэж байгаа юм аа. За, тэгээд ерөнхий сайд ч хэлж байгаа. Ер нь энэ цаашдаа энэ эрүүл мэнд боловсролын салбараа өндөр түвшинд дэмжиж ажилланаа. Энэ хүний хөгжлийн асуудлыг ер нь онцгой анхаарна гэж байгаа. Тэгвэл эрүүл мэндийн салбарын одоо хувьд санхүүжилт нь гүйцэтгэлийн санхүүжилт рүү шилжсэн одоо улсын хэмжээнд одоо анхны энэ салбар байгаад байгаа. Өнгөрсөн 5 жилийн хугацаанд голдирлоо бас чамгүй олоод явж байгаа. Одоо харин тавигдж байгаа төсөв мөнгө нь хүрэхгүй байгаа учраас ингээд тусламж үйлчилгээн дээр зайлшгүй хязгаарлалт хийгээд байгаа. Тэгээ энийг жил болгон дотоодын нийт бүтээгдэхүүнд эзлэх хувийг 1%-аар нэмэгдүүлж яваад өнөөдрийн байгаа 3%-ийг 28 он гэхэд 6% хүргэчих юм бол эрүүл мэндийн салбарын чинь асуудал тэр чигээр бүрэн шийдэгдэх гээд байгаа юм аа. Санхүү мөнгө нь хүрэлцээтэй байхад тусламж үйлчилгээ нь энэтэйгээ уялддаг энэ гол тогтолцоог бий болгоод амжилттай явж байгаа. Тэгэхээр ирэх оны төсвийг та яг 4%. За, асуултаа нийгэмлэсэн 1 минут нэмэд. Тэгэхээр энэ манай эрүүл мэндийн салбарт хийгдсэн энэ санхүүжилтийн хувьд энэ томоохон реформыг яг дэмжиж бодит биелэлээ олж ямар нэгэн тусламж үйлчилгээн дээр хязгаарлалт хийхгүйгээр ард иргэдэд тусламж үйлчилгээ хүргэх энэ боломжийн санхүүжилтийг бий болгохын дотоодын нийт бүтээгдэхүүний 6% хүргэхийн тулд ирэх онд 26 онд 4% хүргье, 27 онд 5, 28 онд 6% хүргье гэдэг зорилтыг тавиад 26 оны төсвийн төсөөллийг дотоодын нийт бүтээгдэхүүний 4%-аар өгсөн байгаа. Энэ бол энэ 4% хүрэхэд нэг тийм хүнд асуудал биш. Эдийн засгийн нөхцөл байдлаас шалтгаалаад байхгүйгээр 4% хүргэх боломжтой энэ тоо судалгаанууд байгаа. Тэгэхээр энийг ирэх оны төсвийг яг 4% хүргэж та бүхэн маань ингэж ажиллах уу гэдэг энэ зүйлийг ерөнхий сайд, сангийн сайд нараас одоо тодруулж асууя. За, сангийн сайд Болдын Жавхлан хариулна. За, мөнх сайдаа, та өөрөө одоо төсөв мөнгө сайн мэдэх хүний хувьд асуулт маань нэг л тиймэрхүү байна да. 2026 оныхоо төсвийн хүрээний мэдэгдлээ бид баталчихсан шүү дээ, их хурлаар. Тэгээ одоо бид нар тодотгол орж байна. Тэгэхээр энэ тодотголын дараах дүн 2026 оны төсвийн суурь болно. Дандаа агшиж орно. Агшиж орно. Аль салбарын төсөв энэ жилийнхээс тэлж чадахгүй, ямар ч боломж байхгүй. Дотоодын бүтээгдэхүүн өсөх хэрээр бид төсвөө одоо аль болох өсгөхгүйгээр хэмнээд танаад за илүү их одоо үр дүнтэй нэг төгрөг бүрээр илүү их өгөөж бүтээх ийм бодлого руугаа. Ингээд явж байгаа. Ийм үед яг номинал дүнг дотоодын нэмэлт бүтээгдэхүүнтэй харьцуулж өсөх нь гэхээсээ илүүтэйгээр тухайн салбарт зарцуулж байгаа нэг төгрөгөөр илүү их одоо үр дүн, илүү их одоо эмчилгээ үзүүлэх, илүү их одоо хүртээмжтэй байх тэр менежментийг яах хийх вэ гэдэг дээр л одоо сайд нар маань одоо ухаан зарцуулах ёстой юм байна. Тэгэхээр ирэх жил бол энэ жилийнхээс нэмэгдэх ямар ч боломж байхгүй. За тодруулсаа. Лувсанбямбагийн Мөнхбясгалан гишүүн асуулт.